Макароны амралт. Чихэр тусан туслаа гоё амттай. Тансаг зүлэн бас чихэрлэг. Макарон хамгийн амттай. Макарон, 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 макарон. Ямар хөөрхөн юм бэ? Бүх цаг үеийн хамгийн хөөрхөн попод. Ядарчлаа. Жаахан дүк хийгээдэхье. Тэрээд унтаж байх цаг алга аа. Хорон мөч болгон чинь хуваарьтай. 2 цагт сурчилгаа, 4 цагт дараачин тоглолтын хувцсаа өмсөж үзнэ. 6 цагт ярилцлагатай, өнөө орой дахиад нэг тоглолттой. Би заавал Тийм ээ. Нээрээ мартсанаас дасгал нэмлээ. Чамд урам зориг дутагдаад байгаа юм чинь. Миний төрсөн өдрөөрөө би амарч болдгоо мó? Тэгэхээр би төрсөн өдрөөр чинь нэг юм бэлдсэн. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе, хайрт Макароно. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Тийм ээ, хэлэхээ мартчихаж төрсөн өдөртөө зориулж өнөөдөр шүтэн бишрэгчтэйгээ уулзна. Юу? 10 цент. Одоо 4000-ыг цуглуулад л энэ сарын түрээсээ төлчихнө. Хөөх! Хөөй! Шүтэн бишрэгч үү? Тийм ээ, би байна, макарон. Дахиад 10 цент. Өнөөдөр би азтай байна шүү. Нэг өдөр 20 цент хөөх. Дөрөв. Хачин юм аа, намайг танихгүй байна. Чихэр амттай мөн. Гүйцэд болсон гадил бас амттай. Нэг удаа би халтираад сүүгээ шалан дээр бүгдийг асгачихсан. Дахиад гадил жимс байна уу? Тэгвэл аваад хувцсыг өмсүүлээрэй. Сайн уу? Намайг сүү гэдэг. Чамайг хэн гэдэг вэ? Макарон. Макарон гэнэ. Уулзаж байгаагүй юм байна. Чи манай хотод шинээр ирсэн юм уу? Аа, тоглолтоор ирсэн юм л даа. Сайн байна. Шинээр ирсэн юм чинь би чамд хотоо танилцуулъя. Явъя. Зөндөө олон хөгжилтэй юм байгаа. Аа, за. Хотын хамгийн гоё тоглоомын газар зөндөө олон гайхалтай тоглоомтой. Би ерөөсөө ийм газар ирж байгаагүй. Хөөе хар даа. Цогтох тоглоом. Тоглоод үз дээ. Түрээсээ төлөхөд энэ цент надад хэрэгтэй л дээ. Гэхдээ анхны тоглоом чинь болохоор би өгье. Өө, ямар сайхан юм бэ? Толгойроо цохь. Тэр. Яг энд. Тэрийг. Ганцыг ч цохиж чадсангүй штэ. Ямар хэцүү тоглоом бэ? Заримдаа хамгийн уур хүргэдэг хүнээ бодож чадвал энэ тоглоомд хождог. Тийм үү? 4 цагт дараачин тоглолтны хувцсаа өмсөж үзнэ. Өнөөдөр завгүй. Манай менежер намайг чихэрлэгийг мэдэж болохгүй гэсэн. Хэн дарга вэ гэдгийг харуулад өгье л дөө. Авсан даа. Яг ширээ. Мачи. Баярлалаа. Амттай байна. Хатах уу? Манай менежер намайг чихэрлэгийг мэдэж болохгүй гэсэн л дээ. Макароныг чихрээр л хийдэг үсттэй. Аа, тэгвэл ядгийн ганцыг хазчихъя. Амттай юм аа. Хөөе, чи сахалтай болчлоо. Би ноён талх байна. Хөгшин бас ууртай. Инээдтэй юм аа. Ноён талх гэж хэн? Аа, ноён талх гэж манай дарга хотын хамгийн шилдэг үсчин. Ер бусын даанч намайг алдаа гаргахаар уурладаг, их уурладаг. Ямар байдгийг би мэднэ. Чи бас ууртай хөгшин даргатай юм уу? Заримдаа өөр ажил хийдэг байсан ч болоосаа гэж хүсдэг. Дагаад яв. Чамд харуулах зөндөө юм байна. Бүгдийг авмаар байна. Ямар хөөрхөн юм бэ? Хөөх, доноо цагдаагийн ээж бүрдэн. Хөөх, янзтай гоё байна. Тийм үү? Чихэр тусан туслаа гоё амттай. Тансаг зүлэн бас чихэрлэг бом бом. Караокед дуулах хамгийн гоё. Хөгжилтэй байлаа. Зургийн бүхэй рүү орцгооё. Тэгэх үү? Юу гэсэн бэ? Зургийн бүхэгээ? Чи ер нь зураг авахуулж байгаагүй юм уу? Зургийн бүхэй гайхалтай штэ. Би сурчилгаанд, цуврал кинонд хэдэн сэтгүүлийн сурчилгаанд тоглосон. Харин зургийн бүхэй гэж мэдэхгүй. Тэгвэл ороод үз ээ. Явж дурсамж үлдээцгээе. Аа? Сая поп шүтээ макарон байсан уу? Юу хийж байгаа юм бол доо? Камерын баг хаана нуугдчих вэ? Зүгээр л машин руу хар. Дарлаа. Чи ямар тэрэг харагддаг юм бэ? Үгүй, шударга бус нь ахиад авахуулъя. Бүгдээрээ ёстой гайхалтай гарчээ. Инээдтэй юм аа. Залуухан поп шүтээн болзож байна. Сайхан шүүгэн дэгдэн дээ. Чамд сайхан байсан гэж найдъя. Өнөөдөр янзтай сайхан байлаа. Чиний амьдрал их хөгжилтэй байх аа. Баярлалаа. Би өдөр хөгжилтэй байхыг хичээдэг. Чи ч гэсэн тэгдэг үсттэй. Надад үнэхээр хөгжилдөх цаг байдаггүй. Менежер их шаргуу хуваариар ажиллуулдаг юм. Ажилгүй үедээ бэлтгэл хийдэг. Хурдан гүйгээч. Нээрээ тиймдээ даргадаа загнуулах хэзээ сайхан байлаа да. Гэхдээ үйлчлүүлэгчдийнхээ инээж байгааг харахаар загнуулсны үр дүн гардаг шүү дээ. Хэдий хэцүү байлаа ч гэсэн хүмүүсийг жаргалтай болгож чадаж байвал би ажлаасаа хийжээ гэж бодно. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Миний шүтэн бишрэгчид жаргалтай байгаа юм шиг санагдсан шүү. Нээрээ өнөөдөр миний төрсөн өдөр. Юу? Нээрээ юу? Байцаарай. Энэ 7 хоногт оройн хоолндоо идэх гэж байсан юм. Гэхдээ чи ид дээ. Шоколадтай билүү? Үгүй, хэрэггүй. Надад өгч битгий гарзад. Гарз биш ээ. Хуваагаад идвэл илүү амттай. Аа, Ингээд яаж асаах билээ? Аа? Ахаа. Макарон, төрсөн өдрийн мэнд хүргэе. Маш их баярлалаа. Манай үсчин тавтай морил. Залуу минь, өчигдөр поп шүтээ макаронтой хамт байсан залуу чи мөн үү? Макарон поп юу яасан гэнэ? Юу? Сонсоогүй юм уу? Макарон одоо дэлхийд шуугиан дэгдэж байгаад. Өчигдрийн зурагнуудаа надад өгөх юм бол чамд 10,000 доллар өгье. Аа? 10,000 доллароо. Тийм ээ. Ийм их мөнгөтэй болчихвол түрээсэндээ санаа зоволтгүй болно шүү дээ. Зурагнуудыг олоод ирье, гэрт байгаа. Аа! Сайн байна. Маргааш ирж авъя. Тэр зурагнууд хааччваа. Зурагнууд амьдралыг минь өөрчилнө. Тийм ээ. Ах дүү нар минь санаа зоволтгүй болно. Аав ээж тэтгэвэртэй гарч болно. Энд байна уу? Тийм ээ, мөн байна. Хурдан явъя. Аа! Хамгийн гол нь шинэ найздаа талархал илэрхийлмээр байна. Хөгжилдөж шинэ адал явдалтай учрах цаг гаргах нь чухал гэдгийг надад ойлгуулсан. Юу? Алга болгосон гэдэг чинь юу гэсэн үг юм? Тийм ээ, миний буруу эрхэм ээ. Мөнгө авна гэж саналдаггүй шүү. Сайн байна. Бас л амжилттай. Тасалбар чинь сайн зарагдаж байна шүү. Ашгүй. Бас л шүтэн бишрэгч чинь захиа явуулсан байна. Үсчний газарт найз чинь үргэлж байгаа шүү. Чимс зайз хоёр. Хар даа эрхмээ хэн зүүнхүү байна? Чи яаж бодсоороо намайг сонирхоно гэж. Сорилтог тоглоом байгаа гэж хэлэхгүй яасан юм? Маридо. Юу болсон бэ? Гайхалтай дээд амжилт. Мухаммадаас хойш ийм өндөр оноо хараагүй юм байна. 900 оноо миний шүтэн. Наадах чинь юу ч биш. Залуухан талх байхдаа би 1000 гаруй оноо авдаг байсан. Няцахаа талх юу гэнэ? Чамаас ч илүү булчинтайг нь харж байсан юм шүү. Чам шиг шуудаатай хүмүүстэй сарлавал булчингийн тухай юу мэддэг? Юу? Чи шарсан жингийн боксын аваргын өөдөөс харж байна шүү. Юу? Боксоо? Надад итгэхгүй байгаа мó? Миний цогцол чамаас өндөр оноо авна гэж Ламборгинигээрээ мөрийцсөн л дөө. Өө тэгээ. Дараа нь үгнээсээ бодсохгүй шүү. Яалаа гэж бодсох вэ? Харин би хожвол танай ажилчдаас дуртай нэгээ сонгож авна шүү. Эхний нэгийг авах юм байна штэ. Ноён Жеймс намайг буцааж авна гэвэл яана? Ноён Толгой, би нэг юм асууя. Энэ чинь эрсдэлтэй юм биш үү? Ноён Чипс намайг авах гээд байгаа шиг байна. Санаа зоволтгүй. Би мянган оноо авсан тэр талх хэвээрээ л байгаа. Энд ганц л ялагч талх байгаа. Оролцохыг минь зөвшөөрнө үү? Чипсийн хүй салхийг харцгаа. Яа! Ийм бага оноо авах байсан юм уу? Ноён Толгой, шоолж болохгүй. Дараа нь таныг төмөсний хүй салхиараа хийсгэчихвэл яах юм? Ашгүй, нэг үзүүлээд өгөх цаг боллоо. Хараад гэрч болцгоо. Яг одоо зуурсан гүрэл цохилт хийх гэж байна. Талхны захны цохилт. Ноён Толгой, та зүгээр үү? Миний оноо хэд вэ? Ганцхан оноо авчээ. Би ч өнгөрчээ. Та нарын хэнийг авдаг юм билээ? Намайг битгий аваарай. Аа, чам шиг сүүтэй шарсан талх энд хэрэгтэй юм. Ер нь бол манайд шинэ Каспер хэрэгтэй байгаа л даа. Аа, боллоо, боллоо. Чи ээжийг минь санагдуулаад байна. Аа? Аа? За яах вэ, чамааг авъя. Юу? Цайцсныг авч болохгүй. Битгий авч яваач. Цайцсан бол энэ дэлхий дээрх миний хамгийн сайн найз. Тохирсон бол тохирсон. Цайцгаа. Одоо чи минийх боллоо. Цайцгаа. Одооноос чи энд ажиллана заа юу. Зугтана гэж бодох хэрэггүй шүү. Чипсний үзүүлбэр үзүүлсэн чинь ядарчихлаа. Энэ бүтэн пиццаг иднэ. Ам ям ям. Яасан? Чи бас өлсчихсэн юм уу? Ха. Идмээр байна уу? Очоод ав. Ам ям ям. Сайхан цадаж авлаа. Явж унтлаа. Чи цэвэрлэгээ хийгээрэй. Эрхэгч тоос байх ёсгүй шүү. Буцаж ирээд шалгана. Сайхан унтлаа. Чипс нүдэндээ ч идэхгүй нэ. Ийм цэвэр цэвэр байхыг харсангүй. Дажгүй шүү жаала. Энийг ид. Сайн ажиллавал би хүртэл урамшуулж мэддэг юм шүү. Яаж байна чи? Аа. Ямар их үнээр авсныг мэдэж байна уу? Чи энэ тэрний үнэний талд ч хүрэхгүй шүү. Ахиад хүрээд үзээрэй. Өө миний хонгорхон дээр. Гэрлийн чийдэн ааштай найз минь дээ. Би заавал бүгдийг хийх ёстой юм уу? Аа? Яста аимшигтай осол болох шахлаа шүү. А? За. Хэлсэн үгээ буцааж авлаа. Энэ чиний шинэ ор жаалаа. Чи юу хийж вэ? Васаби, надо, хатуу дүнпүү. Одоо би яаж чихэрлэг амьтан шиг харагдах юм бэ? Намайг уучлаарай, уучлаарай. Ахиад нэг боломж олгооч тэхүү. Ахиад миний үсийг муухай болговол чамтай шүүнэ шүү. Одоо яах вэ? Чи чадна гэж бодож байна уу? Надад сонголт байхгүй шүү дээ. Чиний мэдэлд. Өө! Засаж дууслаа. Хөөх, би амттай. Түрүүн муухай засахаас өмнө ингэж засахгүй яасан? Аа. Одооноос эхлээд намайг үнэнч үйлчлүүлэгч гэж бодоорой. Я. Тийм ээ. Ха-ха-ха. Я. Чамай. Оо. Зайцгаа. Сүү, чи ямар нэг юм идэх хэрэгтэй. Миний зайцхан тэр балиар чипсийг дожоод зовж байгаа гэж бодохоор яаж ахиж юм идэх юм бэ? Ядаж жаахан амсал даа. Хэзээ ч үгүй, бүгд танаас болж байгаа ноён талхаа. Та надад өөрийгөө хүчтэй гэж хэлсэн биз дээ. Нэгхэн оноо. Манай эмээ танаар шал арчин даа. Намайг тайван орхиод өг. Зайцхныг минь буцааж авчрахаас нааш царайгаа битгий харуул. Сүү. Бяцлаг гэж цагаан эдээний түргэнд тоотоорой. Сүү. Маа. Аа. Тэр байна. Түргэлээрэй. Тэнгэр минь. Хааж гэж байгаа бэ? Араас нь яваа чи гүйцэхгүй штэ. Чи юм идчихэл дээ. Шахалт сайтай түнтгэр зайц болмооргүй байна. Өөр арга байхгүй байх. Ой, зайцхан, хоёулаа бөмбөгөөр тогловол ямар вэ? Тех үү? Аа. Ганцхан удаа л тоглоё. Хөгжилтэй гэж амлаж байна. Хм. Ха! Бариад ирээрэй. Нэг хэсэгтээ бороотой юм шиг байна. Сайн найзыгаа санаад байна. Юу байсан бэ? Зайцхан уу? Зайцхан! Зайцхан! Би чамайг зөндөө их санасан. Ахиж хэзээ ч салахгүй шүү. Гэж хүрээд байна штэ. Миний мах төмсний амьдрал дуусч байх шиг байна. Найзууд угаасаа сүржин. Найз хэнд хэрэгтэй? Хүнд металл. Рок н ролл. Аа, Аа, тийм ээ, хонгор минь. Аа. Одоо яах юм бэ? Бялуу шиг амттай шүү. Аа? Хичээл зүтгэл минь талаар өнгөрчихлөө. Хэдүүлээ жинхэнэ ажил олж хийе дээ. Аа? Юу гэж байгаа юм бэ? Одоо хамтлагаа тарааж болохгүй. Тийм л дээ. Гэхдээ эд шүтэн ширшидтэй гэж юу? Ингэж нэг олон танигддаг өдөр ирдэг байж. За, аавдаа хүрээд ир. Аа? Гарын үсгээ зураад өгөөч мөрөөдлээ. Оо, тэд чадчихлаа. Оо, гурвуулаа тэдэн шиг байсан ч болоос. Тэд чинь загварлаг штэ. Загварлаг. Би нар чамд хайртай шүү. Өөй, өршөөгөөрэй. Аа, яаж туслах вэ? Гарын үсэг авах юм уу? Аа, тийм үү? Юу, үсийг чинь хэн заасан? Аа? Аа. Аа. Талх үс чинь? Хөө, энийг хар даа. Өчигдөр харсан нөгөө залуус байна штэ. Үнэхээр энд үсээ засуулсан юм шиг байна. Хэдүүлээ ч гэсэн ийм болгоодог гээд гуйя л да. Яаж та? Бөмбөрөө зөвшөөрч гинөө. За, рок хөгжмийн эрч хүчээр үсээ засуулцгаая. Сайн уу? Үсээ ингэж засуулмаар байна. Хүнд металл хөгжим гэж сонсч ирсэн үү? Жинхэнэ зэрлэг. Бидний гаргадаг хөгжим хаа ч. Аа? За боллоо. За бүгдээрээ наашаа ирээд суугаарай. Тийм ээ. Энэ хуудсан дээрх шиг засуулах юм уу? Тийм ээ. Бид бялуунуудад хамгийн мундаг гэдгээ харуулмаар байна. <laughs> Одооны энэ хүүхдүүд үү? Ийм үстэй байхад гурвуулаа бүх цаг үеийн хамгийн шилдэг рок хамтлаг байх болно. Яг зөв. Супер рок н ролл. Юу гэж рок гэж юу байдгийг харуулад өгнө дөө. За, засаад болчихлоо. Аа! Энэ чинь юу вэ? Үгүй. Юу болоод байна? Энэ чинь юу вэ? Бид яг л pop хамтлаг шиг харагдаж байна. Аа? Та чинь юу хийчих вэ? Энэ алин танд рок н ролл шиг харагдаад байна. Юу гэсэн үг вэ? Хэлснээр чинь зассан. Хөөе. Ингэж засуулъя гээгүй штэ. Хөөе, буцаад хуучин хэвэнд минь оруул. Хуучин хэвэндээ хичнээн их зүтгэл гаргасныг минь мэдэж байна уу? Орцсон л гэхэд дангаараа 100 доллар. 100 доллароо? Гүйцээ. Танд нэг ч цент өгөхгүй. Алив явцгаая. Гүйцээ. Мөнгө төлөхөөс нааш явахгүй шүү. Юу? Болж үз. Биднийг мэдэхгүй л байна даа. Найзуудаа уура мэдрүүлээд өгье. Рок н ролл! Yeah! Та хоёр зүгээр үү? Энэ муу талх одоохон хашраагаад өгье. Рок н ролл! Хүлээн. Өөрсдийгөө хар даа янзтай. Рок н ролл! Өөх! Янзтай харагдаж байна шүү. Рок н роллын хүчийг би дотроосоо мэдэрч байна шүү. Ийм байхад гарцаагүй олон шүтэн бичрэгчтэй болно. Тийм ээ. Миний цоо шинэхэн урлагийн бүтээл. Миний өгсөн нэр бол ууртай үс. Үс засалтын шинэ арга. Ууртай үс. Хүссэн зүйлийг чинь өгөхийн тулд эхлээд уур хилэнг чинь гаргах ёстой байсан юм. А таны төлөвлөгөө байсан юм уу? Анхнаасаа мэдж байсан байх нэ. Биднийг уучлаарай. Таныг алдаа гаргачихлаа л гэж бодсон. Биднээс мөнгө салах гэсэн хөгшин шарсан талх гэж бодлоо. Гэтэл ажлаа хийж байсан байна шүү. Тийм ээ. Одоо мөнгөө төлөөрэй. Тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Та хоёрт хэд вэ? 100 доллар хүрэхгүй юм шиг байна даа. 50 доллар дутчих шиг боллоо. Татвараа нэмээгүй байгаа. Хадагтай ноёдоо алгаа ташаарай. Манай шинэ дуу ноён талх үсчний газар. 아무도 날 날 날 날 날 날 날 날 날 찾지 않지. 그래 너 너 너 너 너 너 너 너만이 날 보고 있지. 이제부터라도 뭔가 달라지겠어. 이제 다시 태어나는 거야. 와우, 중요한 건 내 생각과 내 마음. 날 지켜보라고. Hey, hey, Ноён талхны төрсөн өдөр. Дүр дүрүү. Шоко, маргааш чухал өдөр юм уу? Үгүй, зүгээр л ноён талхны төрсөн өдөр шиг юм болно. Юу? Би төрсөн өдөр нь үү? Тийм ээ, жил болгон ухаан лидер төрсөн өдрөө тугуульж юм. Яагаад надад хэлээгүй юм бэ? Энэ ч нэг чухал штэ. Яагаад чухал билээ? Бодоод үз л дээ. Ноён талх гэр бүлгүй, найз нөхөдгүй дандаа ажилладаг. Тийм болохоор нэм гарагийг гав ганцаараа өнгөрүүлнэ штэ. Ямар төрсөн өдөр гэж тийм байдгийг. Хоёулаа төрсөн өдрийг хамт тэмдэглэе. Гэрт нь очъё гэж үү? Би хамгийн гоё төрсөн өдрийн бэлэг өгнө. За, тэгэхээр хамгийн шилдэг төрсөн өдөр ажиглаа. Ла авсан, шүдэнз авсан. Тэнгэр минь миний л гайхна байх даа. Аа? Миний төрсөн өдөртөө зориулж авсан чокопай ёстой амттай. Зүгээрээ ноён талханд бүр их таалагдана. Гэхдээ бэлэг болгож юу өгөх вэ? Чи миний дуртай ред донод хамгаалагч дараалал зогсож байж авсан юмсан. Цөөхөн тоогоор гарсан штэ. Хөгжилтэй байсан шүү Ред. Ноён талх чамайг гоё гэртэй болгоно. За, явхад бэлэн хамгийн сайхан төрсөн өдөр болно. Байшингийн дугаар 221 221 ойрхон байх ёстой доо. Аа, тэр байна. Энд амьдардаг юм уу? Энэ байшин ийм норхой байшинд амьдардаг гэж үү дээ. Үсчний газраас олсон мөнгөөрөө бидэнд цалин өгдөг болохоор аргагүй штэ. Бид хэрэггүй амьтад юм даа. Сүү, тийм биш ээ. Ой, жаахан чимээгүй байл даа та нар унтаж амрах гээд байхад чинь. Өршөөгөөрэй. Ноён талх энд амьдардаг уу? Хэн гэнэ? Үсчин? Би таньдаг юм шиг харагдаад байна уу? Намайг тайван орхи. Би ойлгосонгүй. Сүү, энэ овоохойд дугаар алга. Хоёулаа 221-ийг хайж байгаа. Тэнд байна. Тэр аварга байшин уу? Тийм ээ, ноён талхыг ядруухан амьдардаг гэж битгий санаа зов. Их сайхан амьдарч байгаа. Тэгвэл болж дээ. Би баяртай байна. Гэхдээ л эрэх найз нөхөд гэр бүл байхгүй бол том гэртэй байгаад яах юм бэ? Хөөрхий амьтан төрсөн өдрөөрөө ганцаардаж байгаа даа. Үнэхээр өрөвдөлтэй юм аа. Битгий санаа зов. Сүү тантай найзалахаар очиж байна. Энэ жил хэдүүлээ хоцордохоогүй байгаа. Өнгөрсөн жил 5 гээд л хаалгаа барьсан гэсэн. Энэ бэлгийг өгнө гэхээр догдлоод байна. Юу болоод байна? Эднэр бүгд ноён талхны ачаар амьдралаа өөрчилж чадсан үйлчлүүлэгчид нь. Хар л даа. Энд хоносон юм шиг байна. Ноён талханд бэлэг өгөхийн тулд энд хоносон гэж үү? Сүү, дараалал зогсъё. Үгүй бол орч чадахгүй шүү. Дараалал өнгөрсөн жилийнхээс бага байж магадгүй. Хөөе, энэ жил чи юу авсан гоё бэлэг байх? Өнгөрсөн жилийнхээс гоё бэлэг. Шоко, та бэлэг авсан уу? Үгүй, зөндөө бэлэг авдаг болохоор анзаардаггүй. За. За, бэлгээ өгчихсөн юм чинь явцгаах уу? Юу? Үгүй ээ. Төрсөн өдрийн бэлэн дээрх лаагаа үлээхгүй юм бол ийм олон бэлэг авсны хэрэг юу байна? Би амттай бэлэн авчирсан. Энийг хар даа. Аа. Аа? Талхны мухлаг хотын эрхэмсэг хатан тусгай хоол явууллаа. Үсийн засч өгдөг болохоор хатан ноён талхны төрсөн өдрийг ерөөсөн мартдаггүй. Таалагддаг л байгаа даа. Би хоол их голдог гэж сонссон. Сүү, чи сайн байлаа. Явцгаая. Үгүй ээ. Би үлдэх ёстой. Ганцаардвал яах юм бэ? Баярын өдөр нь хамтдаа байцгаая. Би очлоо ноён талхаа. Тийм ээ. Ой, я. Ганц зүсэм л гоё. Сүү, ноён талх ганцаараа байж чаддаг. Ганцаардлаараа манай хотын хамгийн дээд амжилтыг эвдсэн. Тиймээс төрсөн өдөрт нь санаа зовхоо боль заа юу. Таны зөвөө ойлголоо. Ноён талханд би бас миний бялуу хэрэггүй. Та хоёр юу болов? Аа? Зүгээр л нөгөө Сүү төрсөн өдрийг чи онцгой тэмдэглэж өгөхийг хүссэн юм аа. Аа, их сайхан сэтгэлтэй юм аа. Гэхдээ тех үнэхээр шаардлагагүй дээ. Зүтгэл гаргасан чинь сайн байна. Гарах замаараа хоол аваад яваарай. Харав уу? Дараа ноён талханд санаа зовох хэрэггүй. Өлсчихлөө. Энэ жил хатан юу явуулсныг харъя да. Хавч, тахиа, олигтой малга. Аа. Үхүхү. Миний багадаа иддэг байсан Чокопай. Хм. Энийг л хоол гэдэг юм. Энэ жил ямар бэлэг авснаа харнаа. Хм. Би ямар цаг зүүг биш. Хм. Энэ надад байгаа. Миний хэв маяг биш. Оо, энэ байгаа. Бүгд байдаг л юмнууд. Хм? Энэ хайрцаг гайгүй харагдаж байна. Юу? Үгүй байлгүй дээ. Ред Донат хамгаалагч нь тусгай загвар уу? Олддоггүй ховор ид шүү дээ. Мөнгөөр ийм юм худалдаж авч чадахгүй. Хэн надад ийм сайхан бэлэг өгсөн юм бол хамгийн сайхан төрсөн өдөр. Хааны царай. Аа! Зүгээр орхихгүй дээ. Хан хүү юу болов? Тийм олон язгууртны өмнө намайг яаж гутааж чадаж байна? Гутаасан хэн тэр вэ? Бялуу хатан хаан байхгүй юу? Ямар их амттай хоолнууд вэ? Стейк, далайн хавч, бүтэн шарсан тахиа хүртэл. А хэн бэ? Хатан та. Цөцгийн тостой байхад чи юу ч хийгээгүй байж яагаад ийм үнэтэй хоол идэх гээд байгаа? Өдөр чинь өрөөндөө зүгээр хэвтэж шөнөжин тоглоом тоглож <laughs> хөөрхий амттангуудын араас л дагаж гүйдэг үсттэй. Татвар л хороож байдаг чам шиг юмд ийм хоолнууд өгөхөөс хайран байна. Өөрөө ч гэсэн юу ч хийдэггүй байж. Чи тэнд байгаа гахаан гэдэстэй зутан гэд. Юу? Хатан намайг гахаан гэдэстэй зутан эд гэсэн. Ямар тамшиг гутамшиг вэ? Үнэхээр уур чинь хүрсэн байх. Зөвхөн тэр ч биш. Энэ амралтын өдрөөр надтай хамт дарвуул цаваар аялах уу? Хөөх, дарвуул цавтай юм уу? Ханхүү ч аргагүй мөндөө. Цэцгийн тостой. Чи хэдэн настай болчхоод одоо хүртэл унтаж байгаад чээгээд байдаг юм? Энэ дотор хувцсаа өөрөө угаа. Юу вэ? Хүүхэд биш дээ. Өмдөндөө шээгээд байхдаа яах вэ? Үгүй, тийм биш. За явж бие засаа. Ялуу хатан хаан. Би хэзээ нэгэн цагт эгчийг суудлаас нь буулгаад өөрөө хаан болно. Үнэхээр хаан болмоор байна уу хан хүү? Хэрвээ тийм бол надад сайхан арга байна. Чи талх үсчин мөн үү? Мөн байна. Өөрөө хэн бэ? Өөрийн чинь гоёх ёстой талх байна. Та чинь Тийм ээ. Энэ хүн бол талхчны хотхоны хааны гэр бүлийн хоёрдугаар хүн цөцгийн тостой вафл хан хүү байна. Чамайг хааны төрхийг бүтээж чадна гэсэн. Наад үгээ хэнээс сонссон юм? Ямар вэ? Би хаан болох төрхтэй байна уу? Санахын ч хэрэггүй. Жин биедэл нь зассан хөмсөг. Шөнөжин тоглоод ядарсан нүд. Чихэрлэг юм идсээр байгаад хорхойдчихсон шүд. Ханхүү та харин ч ажилгүй хүн шиг төрхтэй байна. Гуй ирэх юм ээ? Талхаа. Намайг хааны төрхтэй болгоод өгөөч дээ. Яагаад хааны төрхтэй болмоор байгаа юм? Энэ улс Бялуу хатан хааны дарлал зов чаналж байна. Би хаан болоод талхчны хотыг амьдрахад таатай орон болгох болно. Үгүй наад үг чинь урвалт хийнэ гэсэн үг штэ. Харин л дээ. Чи бодоод үз дээ. Хатан хаан ард иргэдийн хоол хүнсийг булааж зөвхөн өөрийн жаргалыг л хайдаг. Албатуудтайгаа хүч хэрэглэн харьцаж яваа. Энэ таны буйд юм уу? Аймшиггүйгээр хатан хаантай үгсэрч байдаг. Харуул энийг зайрын гиндэн рүү аваад. Үгүй. Хатан хаан ч муухай л даа. Хатан хааныг буулгаж байж энэ улс аврагдана. Надад туслаач дээ, талхаа. Үнэхээр тийм бол өөр арга алга даа. Намайг дагаад яв. Энд ирээд сууч. Хааны төрхтэй болъё гэвэл тэр хэмжээний өвдөлт дагана шүү. Тэвчинэ биз дээ дээдс. Хаан л болж чадна гэвэл ямар ч шаналлыг давж чадна. Тийм бол хааны төрхтэй болгоод өгье. Яаж байгаа чинь энэ вэ? Хааны дух угаас уудам тал шиг өргөн байх учиртай юм. Хөмсөг нь тэнгэрт дүүлэх бүргэд мэт. Хад мэт том хамар, сайхан луу мэт зузаан уруул. Бүх буяныг дууддаг том гэгчийн мэнг. Дээр нь нэгэн утас мэт үс тавьчихвал зя одоо дууслаа. Ямар болсон болоод? Яаж байгаа чинь энэ вэ? Миний хөөрхөн царайг ийм аймшигтай болгож юу байдаг? Наадах чинь хаан болох төрх. Үнэхээр ийм царай муутай болж байж хаан болж чадах юм гэж юу дээ? Гэвч ингэж байгаад чамаагүй эгчийг хаан Сэнтийгээс буулгах болно. Хүлээгээрэй. Хэзээ ч наадахаа арилгаж болохгүй шүү. Тэгэх юм бол бал. Зогс хорхыг хориглоно. Ийм муухай царай байдаг гэж юу? Би яг бөөлжих гээд. Намайг хараад ингэж хэлж байдаг. Одооноос эхлээд би энэ хотын хаан. Тэгэлгүй яах вэ? Хатан хаантай ойрд байрны үнэ өсөж иргэдийн зовлон их байна гэнэ. Байргүй бол буудалд амьдрахад болох юм биш үү ээ? Ялуу хатан хаан. Юу? Хэн бэ? Ийм муухай царай гэж байдаг? Хайртай эгч минь намайг танихгүй байгаа мó? Чи чинь арай. Цөцгийн тостой вафел үү? Тийм ээ. Энэ улс одоо таных биш ээ. Цөцгийн тостой вафел минийх болсон. Юу гэж тийм яриад байгаа юм бэ? Харуул. Энийг яг одоо хөөж гаргацгаа. Эгч ээ, хэн ч намайг зогсоож чадахгүй. Яагаад гэвэл миний царай бол хааны царай. Яагаад ч гарч чадахгүй нь ээ. Цаашаа болоо. Би одоо энэ улсын хаан. За, өнөөдрөөс эхлээд би энэ улсын шинэ хаан болсон. Бүгд нааш хараарай. Юу хийгээд байгаа юм? Дээшээ хар гээд байна штэ. Амьдралд анх удаа ийм муухай царай харж байна. Хорхын арга алга. Инээхээ больцгоо. Ийм царайтай байж хашгирахаар бүр инээдтэй юм аа. Албатууд маань миний үгэнд орохгүй намайг шоолоод байна. Юу болоод байгаа хэрэг вэ? Хаан тан улсын ажлыг зүгээр албатууддаа даатгаад үдшилэг хийцгээе. Үдшилэг ээ? Таныг хаан болсон гээд том үдэшлэг бэлдсэн байгаа. Хөөрхөн амттангууд ч гэсэн олныг урьсан. Нээрээ юу? Тэгвэл хурдан явцгаая. Аа, хөөрхөн амттангууд дүүрэн цуглжээ. Цэцгээтэй вафл гүн хаан болсон гэв үү дээ? Өмдөндөө шийдэг байж яаж хаан болсон юм бол? Бүгд хөгжилтэй зугаацаж байна уу? Би та нарт зориулаад тусгайлан хийж байгаа үдэшлэг болохоор хамтдаа зугаацаж. Ямар муухай царайтай юм бэ? Мэдэхгүй. Өмдөндөө шийдэг байхдаа ийм царай муутай байгаагүй шүү дээ. Муухай юм одоо явцгаая. Үгүй чи яаж байгаад ийм царайтай болчихсон юм бол доо? Энэ одоо юу вэ? Бүгд миний царайг хараад зугтаад байна штэ. Одоохондоо таны царайг хараад дасахгүй байх шиг байна. Оо, сайхан санаа оллоо. Бүх ард иргэдийн өмнө та хаан болсон гэдгээ зарлах, хүлээн авах ёслол хийвэл ямар вэ? Хүлээн авах ёслол? Наадах чинь сайхан санаа байна даа. Шинэ хаан ямар царайтай бол оо? Тийм ээ, Бялуу хатан хааны дүү гэсэн дээ. Оо. Ард олон минь энэ улсын шинэ хаан нэгдүгээр цөцгийтэй вафл залран ирж байна. Үнэхээр царай муутай юм аа. Тэр дарвайс нь том уруулыг нь хараач. Царай ямар инээдтэй юм бэ? Тэр мэнгэ нь бас юу вэ? Ээж энэ ах их царай муутай юм. Үгүй шүү дээ хөө минь. Царай муутай юм. Төрснөөс хойш харсан хамгийн царай муутай юм байна. Бүгд чимээгүй байцгаа. Тэр тарвар уруулных нь хөдөлж байгааг хар даа тань. Мэнгэн дээрх үс нь хийсээд байна. Аа! Энэ юу вэ? Хаан болж албатуудын хүндлэлийг хүлээж, хөөрхөн амттангуудтай хамтлаа үерхэж, бүх ард олны хайрыг татна гэж бодсон чинь миний санаагаар болох юм нэг ч алга. Юун хааны дүр төрх. Энэ муу уруул муруул ямар ч хэрэг алга. Юун хад шиг хамар утгагүй юм. Хаанаас нь харахаар бүргэд байгаа юм бэ? Зүгээр цахлаа л байна. Миний үс халцраагүй. Өнөөдөр ганц өдөр л сайхан царайгаараа хаантай зугаацнаа. Болохгүй хаантан. Хааны царайгаа арилгачихвал хаан сэнтийгээс хөөгдөж магадгүй. Намайг тавь. Би явж түр зугаацчихаад ирье. Цэцгийн тостолоогүй. Чи аймшиггүйгээр миний суудал шунсан юм биз дээ. Эгч та яаж цойрын шоронгоос гараад ирсэн юм бэ? Эд гаргасан юм. Чи наад муухай царайгаа ашиглаж түр зуур хаан болсон. Одоо царай чинь байхгүй болсон хойно сэнтийгээс бүү урвагчаа. Цэцгийн тостой вафл. Уруулсны чинь шан би хангалттай хүртэнэ. Болохгүй. Хэд хоногийн дараа. Аа? Өө юу вэ? Сайхан юм болоо юу ээ? Үгүй аа? Бүгдээрээ холдоорой. Тэгээд яах гэж урвж байгаа юм бэ? Хаан болох гэж царайгаа муухай болгуулсан хэрэг үү? Эрх мэдэл гэж тийм ч чухал юм гэж үү? Хааны царайгаа битгий арилгаарай гээд байхад хааны царайтай биш үхэг царайтай болчихож. Ажилчны ухралт. Даваа гараг хөгжилтэй. Өө яасан чимээтэй юм бэ? Дуугүй байгаа ч дээ. Хагас бүтэн сайн тоглолоо. Юу гээд үглээд байгаа юм бэ? Даваа гарагт би хамгийн дуртай. Болооч ээ. Амралтын өдрүүдээр их тоос дарсан байгаасай. Даваа гарагийн их зөвлөгөөнөөс илүү сайхан юм юу байх вэ? Тэр юу вэ? Шоко, та зүгээр үү? Юу болсон юм бэ? Мэддэггүй юм уу? Өнөөдөр даваа гараг. Зоригч нөхөр цагийн хувиар хар даа. Хөөх, ийм урт жагсаалт байгаа гэж төсөөлсөнгүй шүү. Манай үс чинь алдартай л даа. Эрхмээ, өнөөдөр дүүрэн захиалгатай байна. Юу? Битүү захиалгатай гэв үү? Өнөөдөр амралтгүй илүү цагаар ажиллах нь. Та хоёр яаж гисэн юм бэ? Өнөөдөр супер хөгжилтэй даваа гараг штэ. Хөөх, онгойх цаг боллоо. Би зөндөө хүлээсэн штэ. Би хүлээсэн. Үгүй би. Яасан дуусахгүй юм бэ? Дараа намайг засч өгнө гэж амласан биз дээ. Яаж Хүлээгээд байна штэ. Алив дээ хурдлаач дээ. Юу болсон бэ? Бушуул даа. Миний мөнгө Алив алив мөнгө авъя. Өг гэж байна. Би мөнгө авъя. Алив бушуул даа. Ямар хариуцлагагүй юм бэ? Үцээ. Шоко гарлаа. Би энэ ажлаас гарлаа. Айл эртэрч хүлээсэн штэ. Би үсчний газар руу очъё гэж хэлээд. Үгүй. Бас л гар дарсан зүуд цаашид ингэж чадахгүй нэ. Нэгэн компани ашгаа 10 дахин нугалж чаджээ. Эрхмээ компанийнхаа амжилтын нууцаас хуваалцахгүй юу? Тэр бололгүй яах вэ? Манай амжилтын нууц бол баг бүрдүүлэх ажиллагаа. Нэг баг, нэг мөрөөдөл. Ха ха ха. Ямар байна даа? Манай дараагийн үйл ажиллагаа 10 мянган марафон. Тийм ээ. Баг бүрдүүлэх үйл ажиллагаа гэнэ яг зөв. Юун үйл ажиллагаа яриад байгаа юм бэ? Завгүй байна штэ. Уралдааны машины компани тийм юм хийгээд ашиг нь 10 дахин нэмэгдсэн байна. 10 дахин гэнэ. Чи галзуураа юу? Завгүй хэцүү байхад чинь. Баярлалаа. Хийчихвэл ажиллах шаардлагагүй штэ. Аа. Баг бүрдүүлэх хөгжилтэй арга хэмжээ зохиогоод эрч хүчтэйгээр буцаад ажлаа хийцгээе. За сүү. Чи бэлтгэл ажлаа хийх үү? Тэгэлгүй яах вэ? Жинхэнэ баг бүрдүүлэх үйл ажиллагаа үнэхээр ингэж хийх гэж байна гэж үү дээ. Гэхдээ бэлтгэхийн тулд юу хийх хэрэгтэй вэ? Та нар хэзээ ч ийм газрыг харж байгаагүй. Энэ бол Чипо Март. Тэр юу вэ? Яасан бэ? Мөнгөгүй болчихсон юм уу? Хэтэвчинд чинь бяслагны мөнгө алга уу? Асуудалгүй. Чипо Март хаан шиг худалдаж ав. Тийм ээ, хаан шиг. Энэ гоё бүжигнээс нь би нүдээ салгаж чадахгүй нэ. Миний хүлээж байгаа үйл ажиллагааны шилтэм юм байна. Тийм ээ. Өршөөгөөрэй Эрхэмээ. Би чамайг таних билүү? Таны тусламж үнэхээр хэрэгтэй байна. Тэгээд чиний анхны үйл ажиллагаа байх нь ээ. Баг бүрдүүлэх. Жимсний чанамал минь гэж хэцүү зам шүү. Яг тийм болохоор л таны тусламж хэрэгтэй байгаа юм. Энүүгээр би яах юм бэ? Зурагчид яагаад дүрэм хувцас өмсдөг гэж бодов? Хэлээд өгье. Зөв газар байгаа гэдгээ мэдрэх гэж. Баг бүрдүүлэлт гэдэг бол компани ажилчдаа ёс суртахуунтай байлгахыг хэлж байгаа юм. Хамгийн хэцүү үйл ажиллагаа. Багийнхаа цамцны ойдол болгонд хайр, үнэнч сэтгэлээ шингээвэл ажилчид зөв газраа байгаа гэдгээ мэднэ. Эрхэмээ асууж болох уу? Махаар яах гэж байгаа юм? Тэд үргэлж хэлдэггүй л дээ. Гэхдээ үйл ажиллагааны гол зүйл нь хоол. Махан хоол үйл ажиллагаа чинь өгсөх үү, уруудах уу гэдгийг шийднэ. Махаа түлвэл ажилчид чинь ингээд өнгөрсөн юм байна гэж бодно. Шүүрхий болговол ажилчид чинь өөрсдийгөө дутуу түүхий байна гэж ойлгоно. Төгс болгосон гаднаа шаржиг нуур дотроо шүүслэг мах ажилчдын зүрхийг хаа сайгүй хайлуулна. Хамтран ажиллагсад чинь чамд туславал нэг хүн шиг урагшилж чадвал Хүссэн газартаа хүрнэ. Үсчний газрын орлого багасч уруудвал баг бүрдүүлэх тоглоомод ямар санагдаж байна? Та бид хоёр энэ насандаа хамт байх барилдлагатай байх. Би танд бүх мөнгөө зээлмээр юм шиг санагдаж байна. Харж байна уу? Энэ тоглоомнууд чамайг ажлынхантай чинь дотно болгоно доо. Чи их сайн байсан болохоор би үндсэн хичээлийг бүгдийг зааж чадлаа. Баярлалаа Эрхмээ. Таны ачаар хамгийн шилдэг үйл ажиллагааг хийнэ. Арай болоогүй шүү. Чи нэг ур чадварыг мэдэх ёстой. Тэр нь юу юм бэ? Түүдэг гал. Түүдэг галыг эзэмших. Бидний гарал үүслийг сануулж байдаг сүр хүчит зуух. Галын дүл бидэнд халууныг, бидний төрөлтийг сануулдаг. Жинхэнэ түүдэг гал асаахын тулд өөрөө түлээний модоо бэлдэж шатаж дуусахыг харах ёстой. Ойлон бэлэн боллоо. Ингээд бүх юм бэлэн. Одоо нөгөө хэдийг ирэхийг хүлээнэ. Арай хэтрүүлчихсэн болов би сүүн крэм шиг санагдаад байх юм. Ирэхээс өмнө жаахан хугацаа байгаа юм чинь түрхэн зуур унтаад авдаг юм билүү? Өглөөний мэнд ноён талхаа. Өглөөний мэнд. Сэтгэл догдлоод гоо үзэсгэлэнгийн нойроо авч чадсангүй. Би ч гэсэн. Энэ хоёр яах гэж ирсэн юм бэ? Бодвол сүү ирсэн байх. Ингэхэд сүү хаана байна я? Бүгдийг бэлдчихнэ гэж амласан даа. Ноён талхаа хар даа. Сүү энд ирсэн юм шиг байна. Сүү аль хэдийн цусан руу явчихсан юм болов уу? Тийм ээ, бүгдээрээ ч гэсэн явах уу? Алив юмнуудаа авчих явъя. Оо, мартах шахлаа. Өдөржин ирэхгүй юм чинь үсчний газраа цоож. За боллоо. Урагшаа. Ямар сайхан унт. Сайхан амраад сэргээд авлаа шүү. Одоо баг бүрдүүлэх ажиллагаагаа хийгээд хичээл зүтгэлийнхээ шимийг үзнэ. Яагаад гаднаас нь түгжчихсэн юм бол оо? Хаалгаа онгойлгооч ээ. Гадаа хүн байна уу? Намайг гаргаач. Бид бүгд өндөгтэй адилхан. Өөрөөсөө өндөгний шарыг олоорой. Та мах шарахтаа мэргэжлээ. Мах амттай байна шүү. Гэхдээ найзуудаа сүү хүлээхгүй байсан юм уу? Нээрээ тийм шүү. Сүү бүгдийг бэлдсэн. Хоолоо идээд цадсан юм чинь түүдэг галаа асаацгаая. Оо, түүдэг гал. Сууж аймшгийн юм ярьцгаая. Хөөх үзэсгэлэнтэй юм аа. Бараг над шиг үзэсгэлэнтэй юм аа. Би ийм юм хийж байгаадаа баяртай байна. Сүү энд бидэнтэй хамт байсан ч болоосой. Гацчгаад гарч чадахгүй байна. Хаалга түгжээтэй би цонхонд гацчихлаа. Би юу болчих вэ? Миний галын наадам намайг орхиод галын наадам хийж лээ. Би ч гэсэн баг бүрдүүлэх үйл ажиллагаанд оролцмоор байна. Бяслагны тоглоомын талбай. Хөөй Сүү, явж тоглоцгооё. Сайн уу Бясалгаа? Яг одоо завгүй байна. Шокогоос асуугаад үз. Боломжгүй. Захиалга хийж байгааг харахгүй байна уу? Өнөөдөр эрт тарихыг хичээж байна. Бөө бүгд л завгүй гэх юм. Чи бага сургуульд орчихоо үстэй Коуда бяцлаг минь гэж хэзээ тоглож гүйхээ болих юм бэ? Чиний насан дээр би өглөө сонин түгээдэг байлаа. Өдөр болгон хичээлээ шаргуу хийж орой номын санд цагийн ажил хийдэг байсан юм. Залхуурч хэрхэвж болохгүй шүү. За ойлголоо. Тийм завтай байгаа юм бол зайцхныг салхилуулаад ир. Зайцхныг салхилуулаа. Тэгье болохгүй юу ах вэ? Зайцхан явцгаая чаалаа. Дүр ч гэсэн үсчингээс гарах сайхан байгаа биз? Хүлээж бай. Аа? Хөөе, тоглоомын талбай биш үү? Дүүжин даажиндмаар байгаа мó? <laughs> За. Ингэж тоглодог юм уу? Дээшээ доошоо, дээшээ доошоо, дээшээ доошоо, дээшээ доошоо. Нэмэр алгаа. Би дүүжин даажиндаж мэдэхгүй. Надад тоглоомын талбайд хамт тоглох найз байгаагүй. Тийм ээ. Би хамт гулсуур дээр тоглож болох уу? Юм а. Бяцлаг байна штэ. Манай өвөө шиг үнэртэй. Тоглоомын талбайгаас явж үз өмхий минь. Ингэж дүүжин даажинддаг юм уу? Хөөх хөгжилтэй юм аа. Хаачих гэж байгаа юм бэ зайцхан? Аа, гулсуур. Өө энд юу хийгээд байгаа юм бэ? Энэ манай тоглоомын талбай. Эндээс яв. Чи үнэхээр муухай үнэртэй юм аа. За явцгаая зайцхан. Явангуут нь агаар зэвэршиж байна шүү. Тийм ээ, би ахиад амьсгалж байна. Уг нь их хөгжилтэй байсан юмсан. Одоо даанч чадахгүй. Аа, хаачих гэж байгаа юм бэ? Энд баахан барилгын материал байна штэ. Чи энүүгээр яах гэж байгаа? Аа? Аа? Дүүжин таажин байна штэ. Зайцхан, хоёулаа өөрсдөө гулсуур савлуур хийх үү? Төгс болж чадаагүй ч гэсэн хоёулаа гоё тоглоно. Эхлээд алин дээр нь тоглох уу? Аа? Энэ хогийн цэгийг тоглоомын талбай гэж юу? Энэ хог чинь ажилладаг юм уу? Бохир юм байна штэ. Та нар ингэхэд хэн юм? Тэнэг юм асуусан болохоор чинь чамайг гэгэрүүлэх хэрэгтэй юм шиг байна даа. Нэр Сүйтэй талх. Буржгар байцаа их сургуулийн уран барилгын тэнхимийн шилдэг оюутан шүү. Би бол шоколадтай үрмэгтэй Жигнэмэг. Жигнэмэг коллежийн инженерчлэлийн мастер. Дотор засал чимэглэлийн охин тэнгэрийг хар. Өдөөрүүлсэн сүүтэй сироп. Бидний хүчийг нэгтгэвэл төгс тоглоомын талбай барих шиг амархан юм байхгүй. Эд нар яг яадаг гэсэн бэ? Би цоо шинэ зураг төсөл гаргаадах юм. Тийм ээ. Энийг л пост модерн загвар гэдэг юм. Оо, ямар сайхан болов вэ? Загварыг хянаж үзээд баталлаа. Одоо би авангард биш, амттан шиг нүд гэлбэм чимэг нэмээд л болоо юм. Аа, хэтэрхий чанга болгочихвол барих боломжгүй болчихно шүү. Юу? Миний гайхалтай загвар руу нулим гэнэ? Яшаа инженер. Чи юу гэнэ? Найзуудаа. Миний гайхалтай багийнхан яагаад муудалцаад байгаа юм бэ? Бидний шиг чадварлаг оюун ухаантнууд хүчээ нэгтгэх юм бол дэлхийг улам сайхан болгож чадна шүү. Уучлаарай хамтрагчаа. Зүгээрээ. Одоо эвлэрье хамтрагчаа. Энэ гурав нээрээ шилдгүүд юм байна. Хөөе, Бясалгаа. Наана хараад л зогсоод байх юм уу? Ха, ирээд бидэнд туслахгүй юм уу? За. Багийнхан, хамгийн гайхалтай тоглоомын талбайг барьцгаая. 1 2 3. Ура! Аа. Аа. Ой, наадахаа сайн тогтвортой хийгээрэй. Төсөл зургаа гаргачихлаа. Гэхдээ дараачийн алхам будаг юм уу цемент байхгүй. Бүр хямарчихлаа. Тэгэхээр бууж өгнө гэсэн үг үү? Бууж өгөх үү? Дэндүү хөдөлмөрлөж, дэндүү хол явсан. Одоогоор бууж өгнө гэдэг сонголт байхгүй шүү. Бууж өгөх сонголт байхгүй гэж үү? Юу гэж сүржигнээд байгаа юм бэ? Аа? А. У. У. Хө. Хө. Энэ хүртэл ирчгээд байхад барилга баригдахаа больсон гэнэ үү? Эми ирсэн болж байна уу? Энэ чинь юу вэ? Барьж дуусаагүй тоглоомын талбай юу? Зуурсан гурил нь бас дууссан юм байлгүй. Бид хамтдаа энэ тоглоомын талбайн загвар гаргасан юм уу? Энэ бол бяцлаг. Бид тоглоомын талбай барихад нь тусалж байгаа юм шүү. Тоглоомын талбай гэнэ. Та нар хүүхдүүд л байна штэ. Бидний шиг мэргэжлийн байхгүй бол тоглоомын талбай барьж чадахгүй. Бяцхан залуу минь тоглоомын талбай барих хэрэггүй. Зүгээр тэр талбай руу очиж тоглоо. Үгүй. Тийш ахиж очихгүй. Үнэрнээс минь болоод хүүхдүүд намайг тэр тоглоомын талбайгаас хөөчихсөн. Юу? Үнэрнээс чинь болоод хөөсөн гэнэ. Юу ч чаддаггүй хүмүүжилгүй амьтад. Ой. Энэ тоглоомын талбайг дуусгахад нь туслая. Тэгье. Энийг талхны мухлаг хотын хамгийн гоё тоглоомын газар болгоё. Маш их баярлалаа. Тийм ээ. Тулгуур модыг энд, хөндлөвч модыг тэнд. Ха. Энд тоглоомын талбай барьж байгаа мó? Ямар сайхан юм бэ? Миний бяцхан охинд найзуудтайгаа тоглох газар хэрэгтэй байсан. Хичээл зүтгэлд тань баярлалаа. Мә, энийг цангаж байгаа. Цангалгүй яах вэ алагтай. Сайн муу залуучуудаа. Шинэхэн жимсэд. Маш их баярлалаа хатагтай. Гоё юм байна. Хөө, за боллоо. Их гоё харагдаж байна шүү. Зүгээр л гайхалтай. Миний эндх ажил дууслаа. Хөөй хөөй, би багануудын хийснийг битгий мартаарай. Ашгүй дууслаа. Хөөй найзуудаа бүгдээрээ хамт тоглоцгооё. Тэр юу вэ? Тэр шинэ тоглоомын талбайг хар даа. Тоглоомын талбай гэнэ хөгжөөнд парк юм шүү. Аварга том юм аа. Их хөгжилтэй байх та. Биднийг уучлаарай. Бид хамт тоглож болох уу аа? Муухай үнэртэй гэж хоосныг минь уучлаарай. Бидний буруу байсан. Бололгүй яах вэ? Энэ тоглоомын талбайг би ганцаархнаа бариагүй. Бүгд нэг баг болж ажилласан. Тэгээд онцгой болгосон. Нааш вэ? Бүгдээрээ хамт тоглоё. Хөөх нээрээ юу? Чи үнэнээсээ хэлж байна уу? Бид ямар гайхалтай тоглоомын талбай бариав ээ. Зайцгаа. Баярлалаа найзаа..